Сайн байцгаана уу? Павээн. За, бид дөрөв дөнгөж сая МУИС-ийн номын сангийн урд гоё хичээл хийж байгаад урд юм уу? Дотор хичээл хийж байгаад гарч ирлээ. Тийм. Чи сая юу хийж бас? Ингээ би одоо хийх гээл одоо ийшлээ да бүгдээрээ. Ийшлээ. За. Одоо За, одоо бид 505 орж шоудах гэж байна. Тийм, сайхан шоу биш болохгүй юм байна. <laughs> За, тэгвэл эргэе. За. За, өөр юу их вэ? Воо. За, өнөөдөр тэгвэл бид дөрөв Coconut Chicken орж chicken иднэ. Шинээр нээгдсэн одоо газар юм байлээ, Coconut Chicken Soju гэнэ. Soju. Надад байршил нь аймар таалагдсан. Хичээлээ гэсээд тарж ирээд те ингээд те хоол идэж байгаад тэгээд үргэлжлүүлээд 500 орж болно. Яг төвийн яг гоё төвийн бүсэд юм байна. Тэгээд chicken миний найз идээд сожуг нь бид гурав ууя. Бид хэд өнөөдөр та хэдэд сожуг хэрхэн яаж олон янзаар уух талаар заах болно. Аа. Нэмэх 21. Үу. Манай Мерлин эгч өөдөөс угтаж авч байна. Marilyn Monroe. Вау, тийш хар даа. Манай Jack Sparrow. Оо. Сайн байна уу? Аа, Жими мангар. Бид ингээд чи ингээд бүгднийг ингээд түрээслээд авчихсан юм уу? Тэр нөгөө нэг coconut гэдэг нэртэй штэ. Тэнгүүт яагаад ингээд Marilyn Monroe, Jack Sparrow эднэр байгаа гэсэн чинь Marilyn Monroe-ийн гарт coconut cocktail юм. Тийм. Ийшлэх юм бол манай Jack Sparrow дээр цаана нь coconut-ын мод байна. Nice. Тэгээ ийшлэх юм бол coconut байна. Тэ. А, энэ coconut нь юу болов? Энэ болонгуут би зурсан. Жоохон бор хүүхэн. Coconut шиг жоохон бор хүүхэн. За, coconut chicken-ий бас нэг гоё зүйл бол энэ байна. Энэ болохоор X-ээсээ үлдсэн зүйлийг хадгалах safe. Одоо нөгөө нэг X-ээсээ үлдсэн нэг юмыг хаяж болдгоо буцаагаад өгнө гэхээр ч бас эвгүй байдаг штэ. Аваад ирсэн юм уу? Өөрийгөө хийчих болох уу? X-ээсээ үлдсэн зүйлийг хадгалах safe. Өөрийгөө хийчих болох уу? Ор. Сэтгэгдлүүдээ бичиж. Хоёулаа салсан ч гэсэн нэг дэлхий дээр амьдарч байгаа учраас чамайг үргэлж дэмжинэ гэнэ. Энийг хараа. Духан дээр минь үнссэн анхны үнсэлтийн хариуд баярлалаа гэж хэлэхдээ би нисчихсэн байсан. Яруу найрагч. Хөөе. Энэ юу гэнэ? Ацаг модны зүрх. Над руу хурдлах. Дөрвүүлээ хоолоо идчихэд сожуг уучаад хамгийн төгсгөлд нь XX-д нэг юм бичээ үлдээх үү? Зүгээр сонирхолтой юм биш үү? Тэгэхээр. Тгий. Миний QR гэнэ юм чи хөгжин штэ гэсэн. Юм хөгжихөөр бас улам л лайтай болох юм даа. Цаас маасаар уншаад тийм үе өнгөрч дээ. Эдгээр нөө нэг юу байд юм шүү дээ. Догбугийн sausage байд юм шүү дээ. Ави ави ави. За, тэгээд ийм юу бэ? Coconut салат гэж байна. Ави ави. Coconut-тай салат гэхээр юу гэсэн үг юм? Coconut-ын соус мос шүүс Тийм мүс л юм юм шиг. Coconut chicken гэнэ. Coconut chicken авч үзэх үү? Би юу гэсэн үг юм? Coconut-тай chicken байхгүй юу? Харин юу ин одоо харин захиалаад харъя. Захиалгаа өгч. Шууд наанаас захиалж юм шүү нэ. За, юм өгчсөн. Аа, тийм үү. Тийм. Эндээсээ шууд захиалах юм ба те? За. Одоо ингээд эндээсээ Царайлаг. Аймар царайлаг. За, нэг догбогийн sausage. Яг чимээгүй. Бид хэд нэг ийм шинэ камертай болсон байхгүй юу. Тэгээд энийгээ нөгөө нэг Нэг угаасаа ундрал ажиллаж ашиглаж чаддаггүй байхгүй. Тэгээ одоо юу ч гэсэн бид хоёр бас ингээд сурах гэж. Сурхаас. Уух юм. Чи ямар уух юм бэ? Wanna be yours, wanna be yours, wanna be yours. Яг манай догбогийн sausage маань ирсэн. Ча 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 ча. Өө, чинийхээс би авчлаа. Өө. За чи нэг ав. За яах вэ? Авчаа. За яг. Sausage 떡볶이 хоёр нь хамтдаа гоё юм. Аймар гоё халуун ногоо. Гэхдээ халуун ногоо нь бүр аймар их биш байна те. Гоё юм байна. За гэл хаци. Яг гоё дүүшин. А тэгж хацруулсан юм уу те? Мм. Ангаар нь үзсэн. Тийм ямар. Би арч чадах уу? Энэ болохоор cheesy chicken байх шиг байна. Coconut юм уу? Үгүй, cheese тэй юм шиг байна. Дээрээ cheese асгарсан байна. Яг опа. Хажуудаас салаттайгаа. Мм, ямар гоё чихэрлэг юм бэ? Шүүслэг байна. Мм. Cheese тэй дог. Жан. Мм. Гоё зөөлхөн sweet амттай байна. Нээрээ гоё чихэрлэг байна те. Мм. Үдээ аваа. Мм. Бүгдээрээ тэгэхдээ угаасаа ерөн ямархан амттайнуудыг мэдэж штэ. Зөөлхөн байна. Гоё зөөлхөн байна. Тэр бол хамаагүй зөөлхөн cheese тэй. Smooth. Энэ нь болохоор нүцэл цэнтэй iced tea. Аа гоё. Тэгээд энэ нь болохоор coconut lemonade. Хөө энэ араа хөөрхөн. Хоёр сар болно. Баярлалаа. Аа. Ийм минийх болохоор ийм аймар хэтэрхий нялуун биш мөртлөө аймар гоё тийм fresh юм. Нэг юм яг нэг хоол идэж байгаа үед яг уул зүгээр. Би ер нь нахаа амьдралдаа үнэнээ хэлье. Би нэг coconut ингээд идэж үзээгүй байхгүй юу? Нөгөө нэг юм сав юм юу идэж үзээгүй. Би ч Би coconut тай тосол мэднэ, нөгөө нэг би эндээ нь ялдаг цагаан өнгөтэй хоол мол. Тэгээд яг ийм юм ингээд уусан чинь аймар тийм гоё зөөлхөн амттай байдаг юм байна. Би яг анх удаа хэлж байгаа шүү за. За энэ болохоор бас нэгэн coconut chicken-ий одоо уудаг гэнэ гаргадаг нэг гоё уух зүйл gin fizz гэнэ. Дотроо одоо gin тэй коктейл гэсэн үг. Алкоголтой өстэй тий. Тийм, алкоголтой. Тэгээ одоо би амсах чинь. Тэгээ одоо би амсах чинь. Би гайхаад өөр юм болсон гэж бодлоо шүү дээ. Жижигэн амсгаж байгаа маа. Та бүхэн харна уу? Аймар амттай. Аймар юм. Зүг дахин. Жин бүр часгаж байгаа. Тийм байсан юм. Лимон байгаа. Мэдээж бид нар та нарт эхэнд хэлсэн нэмэх 21. Гоё байгаа. Дахиад дөрөв. Би тэгэхдээ Gin fizz гэж хэзээ ч сонсож байгаагүй маань. Энэ аймар гоё. Чанга гэсэн мөртлөө цаанаас нь жоохон ингэ зөөллөөд байгаа юм шиг. Тийм мэдрэмж төрж байна. Эхэндээ чанга ороод араас нь зөөллөөд байна гэж байгаа. За би сайн нэг л амссан шүү дээ. Байж. Яг хамт яваад байна ингээд. Хамтдаа ороод байна. Яха би уухгүй. Оо. Юу юм бэ? Яах юм? Оо. Оо. Юу болоод байна? Оо, ингээд доош нь оруулчих. Ой, ямар мундаг юм бэ? Яг нөгөө нэг тийм аз animation ы яг нөгөө хоргон доторх цэцэг шиг шүү. Энэний нэр нь юу яхаа? Нэрийг нь хэлээч. Better Than Sex. Эндээс нэг mint амтагдаж үнэртэж байна. Тийм маань аймар сэрэх юм байна. Аа. Дуунда тий. Нэг юм хэлээрэй. Аймар гоё. Аа, гоё юм. Тэр хошууг нь хараа шүү дээ. Энэ ямар инээдтэй юм бэ те. Хөөе яхаа яасан хөөрхөн юм бэ? Инээд төрөөд идэм биш те. Мэдээж coconut гэдэг chicken-ий газар юм чинь coconut chicken маань. Энэ бол нэрийн chicken байгаа. Бүгд тэр амсаж үзье. Мм. Аймар чихэрлэг байна. Гэхдээ им Нөгөө нэг Аа, тий, Рафаэло. Тийм. Рафаэло шиг амтагдаж байна. Мэдээ нэг амттай. Гэхдээ сонин те coconut chicken гаргая гэж боддог. Амар гоё чихэрлэг юм. Нээрээ Рафаэлоны гаднах шиг тэгсэн хэрнээ мах махтай халуун. Мм. Заавал нэг идэж үзэх ёстой амт хаа тий. За одоо Жимин та нартаа хэрхэн яаж сожу бомб хийхийг заацгаая. Пивийг ер нь бол сайн хүйсрүүлж уух ёстой гэж байгаа. Яг ижилхэн байгаа. За одоо та нартаа эхлээд торнадо хийж үзүүлье. Оо. За одоо ингэж байгаад За ингэж байгаад ой би Вүү! За ингээд сожугээ завсар завсарт нь тавина. За одоо эндээс нь цохиж оруулна. Хамгийн гол нь зөв цохилт. Nice, nice, nice. Яг Аймар жаргалтай харцаар өгөх юм. За, камбэй! Тэгнэ. За түрүүний задлсан сожу маань байна. За одоо гурван хундаганд тэнцүү хувааная. Аа арих юм. За би энийг цоолчихсон байгаа. Би ээж. Ээж. За. За хийсэн шүү найз нь. За мань чинийх байсан. Шинэ аяга. За энэ чинийх. За энэ минийх. За. Камбэй. Аа энэ бүр аймар гоё. Яагаад ийм аймар зөөлхөн байгаад байна? Пивэндээ байна уу? Тийм шүү. Яана аав ээж яаж. Өмнөхөөс нь зөөлхөн байна. Пивэндээ юм шиг байна. Эсвэл сая нөгөө нэг юм даралттай ирээд яг чихнээсээ холигдсон байх. Юм их л сайхан. Оо, яа. За баяр хүргэе. Чи үнэхээр бас мундаг байна. Баярлалаа. Одоо нэг ингэж уух уу? Одоо нөгөө нэг та тэрийг үзсэн бол манай дурлахад 2 секунд дээр бид хэдийн нэг ууж байгаа юу байдаг те хэсэг байдаг. Шоудж байгаа хэсэг. Тийм. Тэгээ тэр хэсгийг дээр явах уу? За. Сожу хийлээ. За одоо энэ дээр Би чиний ингээ хоёр юу ингээд А зөвхөн яг доор зөв тавиур болгож байгаа. Аа за. За ингэлээ. Одоо яах гэж байгаа вэ? Ээ. За тэгээд дээрэс нь юу байна? Аа одоо сожу ингэж байгаа юм тийм. Йоо. Би наадах чи анх удаа харж Би ч гэсэн. Чи хаанаас ирсэн? Чи чи бүр одоо нэг яаж явах юм? Одоо ингээл яг энэ пив сожу хоёр нь ингээд доогоороо холигдож байгаа гэсэн үг. Энэ маань тасрахгүй. Намайг нэг комментэн дээр нь тариа байхгүй яриа байхгүй. Одоо ингээ бүгд согссон. Өмнөх влогны агсан тавина. Ер нь та нар юу? Би согтоогүй байгаа шүү дээ. Би согтоогүй. Би одоо авал харин дадаагүй. Гэхдээ энэ бол аймар таалагдлаа чимээ. Саяны чиний ингэж хийдэг. Үзэх юм уу? Нэг үзэх юм уу? Яах юм бэ? Нэгүгээр нэг юм болоо айгуу. Ингээд айс ингээд авч мацаад энэгээр нэг юм болоо тэгээд бөө юм бол. Саяны энэ чинь ингээ орчиж байгаа шүү дээ. Үу, чаддаг юм биш. Тэгээд энэ чинь ингэж ороод хөөстэй ахад нь ингэдэг байхгүй. Тэгээ гоо. Тэгээ ингээд Торнодоо болгоо. Гэхдээ найзуудтайгаа ингэж явах гоё. За. Гэтэ анх удаа ингэж юм влогны урд алкогол ууж ингэж яг согтож согтооч л дотороо. Тэгээ тэгж байгаа бараг анхны юу бах тий. Анх удаа согтуу влог гэлээ. Гэтэ өөр хүмүүс ч гэсэн бараг ингэж ийм влог хийж байгаагүй байхаа. Оо юу. Манай охин аймар хөдөлсөн. Яасан бэ? Яаж энэ сая яг тулгах шиг болсон бид нартай. Сая гэтэн дотроос тулгах шиг л аймар хөдөлсөн. Манай өнөөдрийн влогтой хамт байсан баярлалаа. Тэгээ дахиад хэлье. Энэ болонгууд нэмэх 21 гэж явж байгаа шүү. Тэгээ Дөрвөлээ. Насанд хүрсэн хүмүүс байгаа шүү. Насанд хүрээд нэлээд удаж гин үү? Өнөөдрийн бичлэгтээ хамт байсан Coconut Chicken-дээ баярлалаа. Тэгээд яг саяны үйлчилгээг шууд одоо манай бартендер маань өөрөө хийж өгдөг юм билээ шүү. Тэгээд та хэд маань хүрч ирээд гоё найзуудтайгаа хөгжилтэй өнгөрөөлөөрэй гэж хүсье. За тэгээд баярлалаа. Баяртай. Солонгос соёл гэдэг штэ нөгөө хүүхдүүдээ том болохоор аав ээж нарын дагуулж яваад одоо алкоголыг хэрхэн зөв уух талаар одоо сургадаг шүү дээ. Яг ер нь бол та хэд маань бас яг өөрийнхөө маш найдвартай хүнтэй насанд хүрэхээрээ найдвартай хүнтэй хамтдаа ингээд яг алкоголыг амсаж үзээрэй. Одоо жишээ нь бид дөрөв шиг ингээд дөрвөлээ хамтдаа байх та. Тэгээд яг өөрийнхөө яг за яг хаана согтдог юм бэ, хаана ингэдэг юм бэ гэдгээ Оо, ойлгож авах хэрэгтэй.